амьдсан малчин, одоо 3 үеийн удамд амьдсан малчин мал малж гэдэг. Дунджаар бол одоо нэг 1000 гаруй малтай. Тэрнээс нэг 300 гаруй нь ямаа. Өөрийн хайртай ямаа гэж бол байдаг шүү дээ. Нэр мөр бол нэг өгөхгүй шүү дээ. Зүгээр л зүсээр нь дуудал шүү дээ. Яг илүү нөгөө номхон тэгээд хүнд жоохоо илүү амархан дасцсан боллоо тэгээд эрхлүүлж байхад амар шүү дээ. Багаас нь эрхлүүлэл тэгээд дасцсан болохоор өөрөө ирэл эрхлээ шүү дээ. 2 жил самцсан ямаа бол зүгээр л орж чарлахгүй зүгээр ингээл зүгээр л ингээл байдаг шүү дээ. Зүгээр дуртай тэ дур. Элчин байхын жаргал гэдэг одоо үгүй ядахтаа энэ агаар юу н сайхан цэвэрхэн эрүүл агаарт тэ тэгээд одоо эрд дээрээс уламжлагдж ирсэн одоо нүүдэлч удам одоо авч явахын тулд малтайгаа харьцаа явж байгаа сайхан жаргал байна. Монгол хүнд бол.